Гоё байгаа шүү. Хүний амьдралын хамгийн аз жаргалтай мөчүүдийн нэг бол гэрлэлтэд баталгаажуулах, хуримлах байдаг шүү дээ. Гэтэл хос хоёрын хэнийг ч мэдэхгүй тийм хүн таны гэрлэлтийг баталгаажуулж бас таны хурмын гэрч болно гэд боддоо. Сонирн байгаа биз? Чингэлтэй дүүргийн 1-р хороо тэр дундаа нэг цэгийн үйлчилгээнд 2011 оноос хойш тасралтгүй 9 жилийн хугацаанд ажиллахдаа улс орны иргэн бүрийн бүртгэлийг улсын нэгдсэн системд оруулан бүртгэлжүүлэн ажилласан энэ эмэгтэй бол уран сайхан. Тэрээр 2015 оноос хойш дүүрэг хороондоо өрхийн бүртгэл гэр бүлийн баталгааг хийдэг болсон цагаас эхлэн тус хорооны нэг цэгийн үйлчилгээнд 158 хосын гэрлэлтийн бүртгэлийг баталгаажуулж тэдний хувьд аз жаргалтай мөчийнх нь хамгийн тод гэрч болжээ. Ер нь бол би бүртгэлийн энэ ажилд бол маш их дуртай. Хүн бүртгэлийн байгууллагаас бүртгэлээс бол өөртөө ингээд мэдээж тэр хүн чинь өөрийнхөө алтан дурсамжийг амьдралынхаа цаашдын бүх юмыг энэ бүртгэгдснээр хэлж байгаа байхгүй юу. Тийм учраас ямар ч ачаалттай байсан, ямар ч одоо хувийн болоод янз бүрийн проблем байсан энэ бүртгэлд бол хүн маш чин сэтгэлээсээ хандах хэрэгтэй. Бүх үний гэрлэлтийг би яг өөрөө гэрлэж байгаа юм шиг бол тийм сэтгэлээр хүлээж авдаг. Үүнээс хойш аймаг орон нутаг сум хороо дүүргийн харьяалал харгалзахгүйгээр гэрлэлтийн бүртгэл хийгдэх болсон учраас жилээс жилд гэрлэлтэд бүртгүүлэх хосууд нэмэгдсэн байна. Ажилдаа амтшин орж, шимтэн үздэг түүний хувьд аз жаргалтай хосуудын гэрлэлтийг баттгах ажлыг шивж оруулах, гэрлэлтийн баталгааг гардуулах нь тэр өдөртөө л хамгийн их аз жаргалыг авчирдаг гин. Одоо хамгийн гоё жишээ бол манай дээр ингээд нөө хоёр талынхаа аав ээж нь бүгдээрээ хүүхдүүдтэйгээ хамт ирсэн маш их ач холбогдол өгөөд ингэж бүртгүүлж ирсэн. Ер нь бол би яг ингээд тань дээр өмнө нь гэрэлж ирсэн юм аа бүртгэж ирсэн. Одоо тэгээ манай найз яг тань дээр бүртгүүлнэ гинэ энэ төргээ дагуулад ирдэг тийм юмнууд их олон гарч ирсэн. Тэр бол надад айгүй сайхан санагдчихсэн. Гэрлэлт баталгаажуулж өгсөн эмэгтэйн царай хизээж мартагдахгүй. Хосуудын сэтгэлд үлдэж, нүүр дүүрэн инээмсэглэлээр өгтөж, зүрх дүрэн хайраар үдэж, баяр хүргэх тэрэл торгон мөчөд хосууд нэгнээ тэврэх, инхрийлэх, хайрлах мэдрэмжил түүнийг улам их ажиллах урмыг өгдөг байна. Танихгүй нэгэн хэрнээ бусдын хайрын гэрч болж, нэг л удаа тохиох хамгийн аз жаргалтай мөчийг дахин мэдрэх азтай эмэгтэй бол тэр. Хамгийн өндөр настай нь бол надад 75 настай хосын гэр бүлийг бол баталж ирсэн. Урд нь залуу ахтай болохоор Орос Албаны улсын нэг хотод гэрэлтэд бүртгүүлж ирсэн. Тэгээд сүүлд Монгол улстай бүртгүүлээ гэд гэрээр нь очиж бүртгэж ирсэн. Тэгэхэд бол одоо хүн ер нь бол ингээ сэтгэл нь мөнхөл залуу бол амар гоё. Тэгээд өөрийнх нь гэрэлтийнхээ бүртгэлийг яг л дөнгөж өнөөдөр 18-25 настай хүн шиг юм догдолж бүртгүүлээд одоо үгээ хэлээд гэрэлтийн баталгааг гардуулахад бол ингээ бүр бичлэг хийгээд тийм гоё гэрэлтэнд ач холбогдол өгч бас бүртгүүлж ирсэн. Хурмын ордныг зүгэлхээс ч өмнө улсынхаа бүртгэлд гэр бүл шүүдэ гэж тод тамгалан үлдэх гэгийн хайрын баярыг тэрээр 100 жил жаргаж хамтдаа байгаарай. Зус шиг бадамлаж үрсээ торниулж мөнхөд жаргаарай. Зүдэрч сүлдэх нэгнийг хөглөж хүч нэмээрээ зөмбөр тулахтай гэрийнхэн хос багнан болоорой химэн дөрвөн мөрч шүлэг игшиглүүлэн гэрийнхэн хойморт амьдралынх нь алхам хүргэдэг байна.